IT хүрээнд хийж байгаас чухал ажил юм аа. Гэтэ манайх энэ хүн амаа бүртгэх нь гэхэлэр зөвхөн одоо орлоготой холбоотой байдаг. Мөнгө өгөн тэгвэл одоо бүртгүүл. Мөнгө бүртгүүлвэл мөнгө өгөн. Энэ халамжтай холбосноор энэ бүртгэл их замбараагүй байдал орсон л доо. Сүүлийн хэдэн жил. Халамж энд маш олон од газар их давхардах юм газар авсан. Халамжийн тэр мөнгө үний хөгжин сангийн мөнгнөөс ахиу үрдгийн тулд энэ одоо бүртгэл давхардах янз бүрийн алдаа оноо гарах ийм боломж нэгдэт байгаа. Үүнийг одоо халамжтай холбогддог үний хөгжин сангийн мөнгөтэй холбогдлоо буруу юм аа гэж үзэж байна. Бусд орны жишиг туршлагыг харж байхад ерөөсөө орлоготой нас давхар холбогддог. Нийгэмд амьдарчгаа хүн эсвэл татвар төлдөг. Татвар одоо төлдөг. Ашиг бол орлого болдог. А тийм боломжгүй ядвал халамж авдаг. Тэр энэ хоёрыг хувьлан нь хослуулсан аргачлал олохгүй бол зөвхөн одоо энэ халамжаар нь ингээд одоо энэ мөнгө өгнө гэдгээр үнийн хөшин цантаа олбож явах юм бол энэ дагуултлтэй энэ сайн бүртгэл болохгүй. Ялангуяа тэр татварын буцаа олголттой энийг холбож өгөх хэрэгтэй хүн амын бүртгэлийг. Энэ бол олон улсын жишээ. Татвараа төлөөд тэр үнийн амжиргааных нь одоо төлсөн одоо тэр олсон орлого нь амжиргааных нь одоо баталгаажих зөвчөнд хүрэхгүй бол тэр нь татварын буцааж олгодог. Тэгээд тэр дутсан хэмжээнд нь тохирсон халамжийг тэрүүнд олгодог. А түүнээс бусдын бусдын бүгдээр татвараа 100% төлдөг. Ийм тохиолдсон дээр бусд олны жишгийг дагаж байж энэ иргэдэд зүгээр бүртгэхгүй бол зөвхөн одоо бүртгүүлвэл мөнгө нэг бүтгэхгүй. Хүүхдийн мөнгөний бараг 10-20% нь авдаггүй гэв үсттэй. Байсан гэвэл дууж. Тэгэхээр зэрэг чи энэ бол одоо хүний хөгжлийн сангийн одоо мөнгөтэй холбоод энэ улсуудаа нэг амжуулаа сайхан бүртгэхэд авах нь гэдэг энэ бүтгэхгүй айцуудл юм аа. Энэ нэг аргачлалаа жоохон өөрчлөхгүй бол энэ дээр бол дандаа техникийн асуудал яригдсан байл та. Хурууных нь хийг авна. Дижитал аппаратаар зургийг авна. Эсвэл одоо телевизээр бахан сурталчилгаа учиргүй их яваа л байгаа. Энэ бол тийм одоо сайн үр дүнд дагуулах иргэдийн бүрэн бүртгэлийн үндэс болж өгөхгүй. Тэгээ аргачлалаа өөрчлөхдөр ямар ажил авах вэ? Арай нэг өөр аргачлал. Энэ олон улсын жишээг бус төрний туршлагаа яваад. За. Кэ хариулах уу? За, Улаанбаатарсад. За. Улаанбаатар. За, би Батөр гişüüний хэлж байгаа зарим саналтай бол санал нэг байна. Гэхдээ дэлхийн их улс орнуудад энэ иргэнээ бүртгэх бүртгэлийг төгөлдөржүүлэх ажил хамгийн багадаа 3-аас 10 жилийн хугацаанд хэрэгжсэн юм л. Тэгээ Монголоос нэлээд өндөр хөгжилтэй орнууд ч гэсэн ихээхэн хугацаа зарцуулсан байна. А тэгэхээр манай дор бол урд нь бас иргэдэд үнэмлэхчүүлэх ажлыг хийхэд бас л үр дүн их тааруу удаан хугацаатай үргэлжилсэн. А тэр нь сонголтоо давхцаад иргэний бүртгэл нь нэлээд замбрааг болох юм хандлага гарсан гэм гашуун туршлагыг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ удаа бид нар энэ иргэнийхээ бүртгэлийн ажлыг хүний хөгжил сангаас олгож байгаа мөнгөтэй холбоотойгоор мөн энэ бүртгэлийн ажил хийгцэн дараагаар ард иргэдтэй нөгөө хувьцаа олгох ажлыг уйж хийх гэсэн ийм зорилго тавьж байгаа. Магадгүй одоо зарим хүн шүүмжлэлтэй хандж магадгүй. Гэхдээ үр дүн нь бол сайн байна. Жилийн өмнөний талаар ерөөсө сурагч байхгүйсэн. Харин одоо бол монголчуудын 77% нь бүртгүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ бас үр дүнгээ өгч байгаа. Тэм учраас Монголын нөхцөлд энэ арга бол зөвөө гэж үзэж байгаа. Шүүмжлэх зүйл бол байх нь байгаль.